MBC мэдээллийн хөтөлбөрийн мэгмар гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Өнөөдөр Ахмадын баярын өдөр тохиож байна. 10 дугаар сарын цаг агаарыг үргэлжлүүлсэн төлөвийг танилцууллаа. Улс аймгийн цагдаагийн газарт гэмт хэрэг зөрчлийн шинжтэй 74 гомдол бүртгэгдсэн байна. Баг 93 үзлэг улаан сумын дунд цагаан өрхөн эрүүл мэндийн төвдөр зохион байгуулагдлаа. Түргэн сумад 320 хүүхдийн сургууль ашиглалтанд орлоо. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Олон улсын Ахмадын баярын өдрийг тэмдэглэх шийдвэрийг Нэгдсэн улсын байгууллагаас анх 1990 онд гаргасан бөгөөд Монгол улсын 1992 оноос эхлэн тэмдэглэж ирсэн юм. Жил бүрийн 10 дугаар сарын 1-ний өдөр Ахмадуудаа зориулж хүндэтгэлийн арга хэмжээ зохион байгуулдаг. Энэ жил Ахмадын баярын арга хэмжээ маршал Юмжаагийн цэдэн балын талбайд цэцэг өргөх ёслолоор эхэллээ. Өнөөдөр Ахмадын баярын өдөр тохиож байна. Монгол улс энэ өдрийг 1992 оноос эхлэн тэмдэглэж ирсэн юм. Нэгдсэн улсын байгууллагаас анх 1990 онд Ахмад настын баярыг тэмдэглэх шийдвэр гаргаснаар дэлхийн олон орн жил бүрийн 10 дугаар сарын 1-ний өдрийг Ахмад наснуудаа баярлуулах, хүндлэх, эрх ашигыг нь хамгаалах үйл ажиллагааг зохион байгуулан тэмдэглэдэг. Манай улсын нийт хүн намын 6.8% буюу 223,060-аас дээш насны ахмадууд эзэлдэг. Тэдний 41% нэрэгтэй, 59% нэмэгтэй. Нийт ахмадуудын 68% нь хот болон аймгийн төвд амьдардаг бол үлдсэн нь 32% нь сумын төв болон хөдөө амьдардаг байна. Манай аймгийн хувьд 7000 гаруй ахмадтай, үүнээс 3000 нь аймгийн төвд амьдарч байна. Жил бүрийн 10 дугаар сарын 1-ний өдөр ахмадуудаа зориулж хүндэтгэлийн арга хэмжээ зохион байгуулдаг. Өнөөдөр Ахмадын баярын нээлтийн арга хэмжээг Юмжаагийн цэдэн балын талбайд цэцэг өргөх ёслолоор эхэллээ. Аймгийнхаа нийт ахмадуудад Ахмадын баярын өдрийн мэндчилгээ дэвшүүлж та бүхний амьдрал аз жаргалаар дүүрэн байхын өлзийтэй өрөөлөг өргөн дэвшүүлье. Өнөөдөр 10 сарын 1 бид бүхэн ахмадууд бид бүхэн маршал цэдэн балынхаа хөшөөнд цэцэг өргөх ийм ажиллагаа яваад одоо өндөрлж байна. За энэний дараагаар наадмын талбайд бид нэр ажиллах ёстой. Тэнд эрүүл агаар хөдөлгөөн, урт наслалт гэсэн сэдвт өдөрлөг болно. Энэ өдөрлөг та бүхнийг өргөнөөр оролцохыг урьж байна. Төрөл бүрийн чөлөөт тоглоомууд байж байгаа. Тэгээд энд биеийн тамирын спортын газрын мэрэгжилтнүүд, манай эрүүл мэндийн газрын мэрэгжилтнүүд очиж тусгаарчилсан зөвлөгөөн өгнө. Тэр үзүүлэх сургалтууд хийн. Ахмадууд маань чөлөөтэй тоглолтоо шатар, даам, хөзөр, тэгээд төрөл бүрийн бөмбөг, теннисний бөмбөг, волейбол ийм үзүүлэх тоглолтууд болно. Тийм чөлөөт хөдөлгөөн. Ямар хөдөлгөөнийг хийвэл Ахмад хүнд ашигтай тустай байх вэ? Нэг эрч хүч шаардахгүйгээр тэгтээ бид эрүүл мэндэд тустай тийм хөдөлгөөнийг хийхээр бид бүхэн зохион байгуулж байгаа. Одоо Ахмад насны тоог бол хоёр янзаар тоолдог юм да. Хуулийн зааснаар бол 55-аас дээш насны эмэгтэй, 60-аас дээш насны эрэгтэйчүүдийг өндөр насны Ахмад гэж тооцдог. Тиймгүйгээр одоо тэтгэврт гарсан хүмүүсийг одоо нийт авах юм бол одоо бараг 10,000 хүрнэ. Ахмад насны хувьд бол одоо 7,000 шахуу Ахмад насны манай аймагт байна. Аймгийн төвд гэхэд 3,000 шахуу ахмад энд байж байгаа. За тэгээд энэ Ахмадын өдрийг өгсөн 7 хоногийн хөтөлбөр гаргаж ажилласан. Энд 8-9 төрлийн тэмцээнийг өнгөрсөн 23-наас 7 хоногийн хугацаанд зохион байгуулж дүнгээ гаргаад ингээд шагнал урамшуулах ийм арга хэмжээнүүдийг зохион байгуулсан байгаа. Энэ өдрийг зохиолдуулсан улс нутгийнхаа нийт ахмадуудаа Ахмадын баярын мэдээг дэвшүүлье. Өнөөдөр Ахмадын баяр тэмдэглэж энд алдаргынхаа хөшөөнд цэцэг өргөж энэ олон түмэн ахмадуудтайгаа ингэж уулзаж учирч сайхан баяртай үйл явдал болж байгаад баяртай байна. Ахмад насны талаар бол төр засаг бол их арга хэмжээ авч байгаа. Манай аймагч гэсэн их арга хэмжээ авч байгаа. Төр засаг бол одоо ахмадуудын хувьд бол ер нь гомдохгүйгээр арга хэмжээ авдаг гэж үзэж байгаа шүү дээ. Олон талын дэмжлэг байгаа шүү дээ. Одоо тэр насны хишгэлэг нь тэгээ янз бүрийн одоо амралт соёлд явсан талын зардал авна, өшөө хөнгөлтийн юмнууд бол одоо тооцох юм бол их байдаг шүү. Ах нь бас тэр болгоныг сайн мэдэхгүй. Тэгэхдээ тэр насны хишгийг тогтоож насны ангиллаар тэр насны хишгийг олгож байгаа явдлыг маш их зөв гэж боддог шүү дээ.
Ахмадын баярын өдрийг өгтөн өнгөрсөн 7 хоногт аймгийн Ахмадын хорооноос 9 төрлийн тэмцээний улаан өмсмийн ахмадуудыг хамруулан зохион байгуулсан юм. Өнөөдөр Ахмадын баяр арга хэмжээг Цэдэнбалын талбайд цэцэг өргөх ёслолоор эхэлсэн бөгөөд үргэлжлэн ахмадуудад зориулсан эрүүл агаар хөдөлгөөн урт наслалт өдөрлөг аймгийн спортын ордонд зохион байгуулагдлаа. Өнөөдөр Улс аймагт ахмадуудынхаа баярыг өргөн дэлгэр тэмдэглэж байна. Утгийнхаа зөн урданд ахмад настуудаа өнөөдөр өндөр насны баярын мэнд хүргье. Бүх ахмадуудаа аж жаргал сайн сайхан бүгд гэсэн өрөө. Ахмадууд тэтгэмж харамж өндөр байна. Тийм учраас ахмадууд баярынхаа үйл ажиллагааг сайхан тэмдэглэж байна. Олон улсын ахмадын өдөр өнөөдөр манай аймагт сайхан явагдаж байна. Үйл ажиллагаа сайхан явагдаж байна. Манай ахмадын хороо басан дарахтаа ахмадын хороо сайхан ажиллаж байгаа. Багуудаа сайхан баг болгонд бүлгэмтэй болсон. Ахмадын хорооны тэргүүлэгч дарахтаа болсон. Тэгээд манай ахмадын хороо, манай аймгийн ахмадын хороо бол маш сайхан ажиллаж байгаа. Өнөөдөр олон улсын ахмадын баярын өдөр өнөөдөр арга хэмжээний сайхан явагдаж байна. Хөгчүүдээ сайхан тархины сэргээхээр тоглоомод өгч байна. Сайхан гүнтгэл үзүүлж байна. Тэгээд ахмадын хорооны дарга басандаа болон багийн тэргүүлэгчтэй баярлалаа илэрхийлж байна. Ахмад насны эрүүл мэндэд халамж хамгаалал хөтөлбөр эрхлэлт нийгмийн оролцоог сайжруулна. Ахмад насны амьдралын чанарыг дээшлүүлэх зорилготой ахмадыг дэмжих аймгийн дэд хөтөлбөрийг иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2018 оны А134 дугаар тогтооллоор батлуулж хийх ажлын төлөвлөгөө гарган ажиллаж байна. Аймгийн засаг даргын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсны дагуу ахмадын алтан үе сүүллийг 2017 онд ашиглалтанд оруулж жилдээ 500 гаруй ахмадыг амрааж сэргээн засах үйлчлэгээ үзүүлж байна. 2018 онд орон нутгийн хөгжлийн сангийн 160 сая төгрөгөөр Өвс аймгийн ахмадын байртай болгож 2019 онд ахмадын сүүлийн өргөтгөлийг шинээр барьж цахилгааны асуудлыг бүрэн шийдвэрлэж ахмадын асрамжийн газарт их цус уур хийсэн юм. Ахмадыг дэмжих дэд хөтөлбөрт тусгагдсны дагуу 90-ээс дээш настай ахмадуудад хүндэтгэл үзүүлж ахмадын язгуур урлагийн наадам баруун бүсийн ахмадын байгууллагын удирдах ажилтны зөвлөгөөнийг тус зохион байгуулсан юм. Мөн энэ ондоо багтаан нэгдсэн эмнэлгийн ахмадын кабинетийг 20 сая төгрөгийн тоног төхөөрөмжөөр хангах бэлтгэл ажлыг хийж эхлээд байна. Цаашид ахмадуудынхаа амьдралын баталгааг дээшлүүлэх төлөө тууштай алсын араатай бодлого боловсруулна хэрэгжүүлж ажиллахад Монгол Улсын засгийн газар аймаг орон нутгийн түвшинд анхаарч ажиллаж байна. Дараагийн мэдээ аймгийн улс ор орчны шинжилгээний газраас 10 дугаар сарын цаг агарын үдшилсэн мэдээллийг танилцууллаа. 10 дугаар сарын 1-ээс ихнэх нутгаар хүйтэрж уулархаг нутгаар шөнөдөө 8-аас 13 хим, өдөртөө 3-ээс 5 хим дулаан, бусад нутгаар шөнөдөө 4-өөс 9 хим, хүйтэн өдөртөө 5-аас 10 хим дулаан байх төлөвтэй байна. Аймгийн улс ор орчны шинжилгээний газраас 10 дугаар сарын цаг агарын мэдээллийг танилцууллаа. 10 дугаар сард аймгийн ихнэх нутгаар дундажийн орчин байх төлөвтэй 1-р 10 хоногийн эхээр хүйтэрж уулархаг нутгаар шөнөдөө 4-өөс 9 хим хүйтэн, өдөртөө 8-аас 13 хим дулаан, бусад нутгаар 1 хим дулаанаас 4 хим хүйтэн, өдөртөө 11-ээс 16 хим дулаан байна. 1-р 10 хоногийн сүүлийн хагас 3-р 10 хоногийн эхний хагаст уулархаг нутгаар шөнөдөө 10-аас 15 хим, өдөртөө 3-ээс 5 хим хүйтэн, бусад нутгаар шөнөдөө 5-аас 10 хим хүйтэн, өдөртөө 3-ээс 5 хим дулаан. 3-р 10 хоногийн сүүлчээр хүйтэрж ус нуур тис голын хөндөгөр шөнөдөө 19-ээс 24 хим, өдөртөө 4-9 хим хүйтэн, бусад нутгаар шөнөдөө 11-ээс 16 хим хүйтэн, өдөртөө 2 хим дулаанаас 3 хим хүйтэн байна. Бусад хугацаанд уулархаг нутгаар шөнөдөө 7-оос 12 хим хүйтэн, өдөртөө 3-аас 8 хим дулаан, бусад нутгаар шөнөдөө 1-ээс 6 хим хүйтэн, өдөртөө 7-оос 12 хим дулаан байх төлөвтэй байна. 10 дугаар сард ороход хүндэсний хэмжээ нь ихнэн нутгаар олон жилийн дунджаас ахиу байх төлөвтэй байна. За ойрын өдрүүдэд цаг агаар тогтвортой өдөртөө сайхан дулаах өдрүүд үргэлжлэлээ. За өчигдрөөс эхлэн 9 сарын 30-наас нийт утгаар одоо гарын температур нэлээд сэрүүлсэн байгаа. За өчигдөр 9 сарын 30-нд одоо өндөр хангаа цагаан архан, зүүн хангаа, зүүн гоо улаан гомсгонд энэ утгаар одоо хурд тунц сурлаа. Мөн одоо ихэнх нутгаараа одоо салхины урд одоо салхины дундчурд 10-аас 12 м/сек. За төрцөөр 12-аас 17 м/сек урж одоо ширүүлсэн байгаа. За цаашдаа бол өнөөдөр одоо зарим газраараа салхины урд ширүүлсэн. За урд дундс бол орохгүй.
5 хүртэл одоо нийт нутгаар одоо шөнөдөө хасах температурт орно. Өдөртөө нэлээд одоо сэрүүсэх төлөвтэй байна. За 10 сарын 5-наас эхлэн нийт нутгаар одоо цаашдаа бага зэрэг дулаарах төлөвтэй байна. За 10 дугаар сарын цагаар хэлсэн мэдээг одоо танилцуулъя. За ихэнх нутгаар олон жилийнхаа дундчийн орчин байх төлөвтэй гарын температур маань за 1-р 10 хоногийн эхээр одоо хөтөрч за уулархаг нутгаар шөнөдөө 4-9 градус хүйтэн өдөртөө 8-аас 13 градус дулаан байх бол бусад нутгаараа шөнөдөө одоо 1 градус дулаанаас 4 градус хүйтэн за өдөртөө 11-аас 16 градус дулаан байх төлөвтэй байна. За 1-р 10 хоногийнхоос сүүлээр за сүүлийн хагас 3-р 10 хоногийн эхний хагаст одоо уулархаг нутгаар 10-аас 15 градусын хүйтэн өдөртөө тгээс 5 градус хүйтэн байх бол бус нутгаараа шөнөдөө 5-аас 10 градус хүйтэн өдөртөө 0-аас 5 градус дулаан байх төлөвтэй. За хөдрөлт маань 3-р 10 хоногийн одоо сүүлчээр одоо хөтөрч уснуур болон тис холынхаас аваацраар шөнөдөө 19-аас 24 градус за өдөртөө 4-9 градус хүйтэн байх бол бусад нутгаараа шөнөдөө 11-аас 16 градус хүйтэн за өдөртөө 2 градус дулаанаас 3 градус хүйтэн байх төлөвтэй байна. За 10 сарын 3-р 10 хоногоос эхлэн нийт нутгаар одоо арын температур маань сэрүүсэх нь хөтөрхнэ. За хурд тундсын хувьд одоо олон жилийнхаа дундчиг ботход одоо 10 сар маань арай ахиу орно гэсэн төлөв гарсан байгаа. За 1-р 10 хоногийн эхээр одоо зарим газараар хурд тундас нойтон зас орно. За мөн 2 ба 3-р 10 хоногийн ихэнх үеэр нутгийнхаа хойд хэсгээр за 3-р 10 хоногийн сүүлчээр зарим газараар одоо цас урах төлөвтэй байгаа. За салхи 1-р 10 хоногийн эхээр болон 2-р 10 хоногийн дундуй за 3-р 10 хоногийн ихэн болон сүүлчээр одоо зарим газар 14-өөс 16 м/сек. За нутгийнхаа өмнөд хэсгээр одоо зарим үед 18-аас 20 м/сек хүрч одоо шорон болон засаж урах төлөвтэй байгаа юм аа. 1-р 10 хоногийн эхээр нутгийн зарим газараар хурд тундас нойтон цас орно. 2 ба 3-р 10 хоногийн эхэн үеэр нутгийн хойд хэсгээр 3-р 10 хоногийн сүүлчээр нутгийн зарим газараар цас орох төлөвтэй байна. Салхи 1-р 10 хоногийн эхээр болон 2-р 10 хоногийн дундуй 3-р 10 хоногийн эхэн болон сүүлчээр зарим газараар 14-өөс 16 м/сек нутгийн өмнөд хэсгээр зарим үед 18-аас 20 м/сек хүртэл ширүүсч шорон болон цасан шурах төлөвтэй байна. Иймд малчаад тариаланчдыг хүйтрэхээс өмнө үйлдвэрлэлийн бэлтгэлээ сайтар базаахыг аймгийн ус цагаар өршин шинжилгээний газраас анхаарууллаа. MBC NEWS Мэдээллийн хөтөлбөр тодорхойлуулгаар үргэлжлэж байна. Аймгийн цагдаагийн газарт 9-р сарын 24-өөс 30-ны хооронд нийт 74 гэмт хэрэг зөрчлийн шинжтэй гомдол мэдээлэл ирснээс гэмт хэргийн шинжтэй 15, захиргааны зөрчлийн шинжтэй 59 хэрэг бүртгэгдсэн байна. Энэ нь өмнөх 7 хоногоос 31 буюу 40.5%-аар өссөн үзүүлэлттэй байгаа юм. Мэдээллийн дэлгэрэнгүй тодорхойлуулгаас хүлээн авч үзнэ. Усан аймгийн цагдаагийн газарт 2019 оны 9 сарын 24-өөс 9-р сарын 30-ны хооронд 7 хоногийн хугацаанд нийт иргэд аж ахуйн нэгж байгууллагаас гэмт хэрэг зөрчлийн 74 гомдол мэдээлэл хүлээн авсан. За өмнөх 7 хоногоос бол нийт гэмт хэрэг зөрчлийн гомдол мэдээлэл бол 31-жээр буюу 40.5%-аар бол өссөн байна. За үүнээс гэмт хэргийн шинжтэй гомдол мэдээлэл 15 бүртгэгдсэн. Зөрчлийн шинжтэй гомдол мэдээлэл бол 59 бүртгэгдсэн. За гэмт хэргийн шинжтэй гомдол мэдээллийг дотор нь ангиж үзэх юм бол энэ 7 хоногт 15 гэмт хэрэг бүртгэгдсэн бол өнгөрсөн 7 хоногоос бол 5-1-жээр буюу 50% бол өссөн байгаа. За үүнээс амь насаараа охирсон 1 за 100 бол өссөн. За хүний эрүүл мэндийн халдварч байдлын эсрэг гэмт хэрэг бол 3 бүртгэгдсэн. Өнгөрсөн 7 хоногт бол ижил төвшөнд байгаа. За мал улаалах гэмт хэрэг 2 бүртгэгдсэн бол өнгөрсөн 7 хоногоос бол 2-1-жээр бол буурч 50% бол буурсан. За иргэдийн өмчийн улаалах гэмт хэрэг бол 4 бүртгэгдсэн. Өнгөрсөн 7 хоногоос бол 4-1-жээр буюу 100% бол өссөн. За хүчинтэх гэмт хэрэг 1 бүртгэгдсэн бол өнгөрсөн 7 хоногт бол ижил төвшөнд байна. За бусад гэмт хэрэг 2 бүртгэгдсэн. Өнгөрсөн 7 хоногоос бол 2-1-жээр бол өссөн байна. За нийт 59 зөрчлийн гомдол мэдээлэл бүртгэгдсэн бол өнгөрсөн 7 хоногоос бол 27-1-жээр буюу 84.3%-аар бол өссөн. За үүнээс гэр бүлийн хүчирхэл үйлдэх зөрчил 9 бүртгэгдсэн бол өнгөрсөн 7 хоногоос бол 3-1-жээр буюу 50% бол өссөн. За олон нийтийн амгалан тайван байдал алдагдуулах зөрчил 6 бүртгэгдсэн бол өнгөрсөн 7 хоногоос бол 4-1-жээр бол өссөн байна. За сүхтугаар тээврийг жолоодох зөрчил бол өнгөрсөн 7 хоногт бол харьцангуй их бүртгэгдсэн. 21 бүртгэгдсэн бол 13-1-жээр буюу
2.6 дахин нь бол өссөн байна. За минь гудамж талууд бие зүй ус авч явсан зөрчил хэсэг бүртгэсэн бол өнгөрсөн 7 хоногоос бол 3.1-ээр тус өссөн. За минь бусдын биед халдах зөрчил долоо бүртгэсэн бол өнгөрсөн 7 хоногоос бол 4.1-ээр 3.1-ээр буюу 2 дахин бол өссөн. За нийт гэмт хэрэг захиргааны зөрчил гарсан нутагт дэвсгэрээр авч үзэх юм бол тис сум 1, сагил сум 1, өндөр хангаа 1, үлгийн 1, наран булга 3, зүй хангаа 1, малчин 3. За улаан сумд бол дийлэнх олон буюу 63 гомдол мэдээлэл тус үлдсэн байна. За энэ 7 хоногт 8 гэмт хэргийн шинжтэй гомдол мэдээлэл эрүүн хэрэг үүсгэж, за мөн 7 гомдол мэдээллийг татгалсан саналтай прокурорын хяналтанд бол хөрвүүлж, ялах түнэлт үйлдэх саналтай 2 хэргийг хэрэгсгүүл саналт 10 хэргийг бол прокурорын газарт хөрвүүлсэн. За зөрчлийн шинжтэй 9 гомдол мэдээлэл зөрчлийн хэрэг нээж, за зөрчлийн 15 гомдол мэдээллийг зөрчлийн шинжгүй үндэслэлээр хааж, шийтгэврийн хуудасаар 22 зөрчилд 2,105,000 төгрөгийг тургуулгадуулж, за мөн шүүхээс 7-оос 30 хоногийн хугацаагаар 5 нэрнийг бол баривчилж, за 9 жолоочны нэрийн хэрэгсэл жолоодох эрхийг бол хассан. За мөн архитектон согтууч захиргааны зөрчил гаргасан 30 хүнийг саатуулсан өмнөх 7 хоногоос бол 9.1-ээр бол өссөн үзүүлэлттэй байна. За ингээд өнгөрсөн 7 хоногийн гэмт хэрэг зөрчил бол үнэлтэйгээд өнгөрсөн 7 хоногт бол согтуугаар архитектон согтуурах зөрчил бол их байна. За мөн согтуугаар гэр бүлийн хүчирхийлэл үйлдэх, согтуугаар тээврийн хэрэгсэлж болоодох энэ зөрчил бол голчлон үйлдэгдсэн учраас цагдийн газраас 2019 оны 10 дугаар сарын 1-ээс эхлэн архитектон согтууртаа тэмцээ. За мөн телег камерын хяналт тусгаар хэмжээг бол аймгийн хэмжээнд бол зохион байгуулж байна. За энэ арга хэмжээнүүдийн хүрээнд за аж ахуй нэгж байгууллагуудын телег камерын хяналт, за мөн сайн чанарын камертай байна уу? За телег камер ажиллуулж гэнэ үү? Ажиллуулахгүйгээр одоо телег камер нь бичлэг одоо хадгалж гэнэ үү гэдэг байдал дээр бол гинтийн шалгалт хийн. За мөн согтуурлахунд худалдах төгөөр үйлчлдэг аж ахуй нэгжүүд маань одоо тусгай зөвшөөрөл олох журам дээр бол заавал телег камертай байх ёстой. За энэ камерын үйл ажиллагаа нь хэвэн явагдаж байгаа хэсэгт нь хяналт шалгалт хийгээд шаардлагатай бол тусгай зөвшөөрлийг цуслуулах төдөлгөлзүүлэх саналыг хууль эрх зүйн хэлцэд бол хөрвүүлж ажиллана. Засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрт тусгасан тэтгэврийн зээлийн хүүг үе шаттайгаар бууруулах зорилтыг хэрэгжүүлэхээр хөтөлбөр нийгмийн хамгааллын яам болон нийгмийн даатгалын ерөнхий газар арилжааны банкудтай хамтран ажиллаж зээлийн хүүг үе шаттайгаар бууруулж байна. Ахмадуудын тэтгэврийн зээлийн дарамтыг бууруулах ажлын хүрээнд 2017 онд жилийн 18% хүүтэй тэтгэвэр барьцаалсан зээлийн хүүг 15/2018 онд 12% болгон бууруулсан бол энэ оны 1-р сарын 16-наас эхлэн тэтгэвэр барьцаалсан зээлийн хүүг 10% болгон бууруулсан. Гэвч бага хүүтэй зээлийг зөвхөн 12 сар хүртэлх хугацаагаар тэтгэврийн зээл авч буй ахмадууд олгож байсан учраас тэтгэвэр авагчдаас урт хугацаатай зээлийн хүүг бууруулах хүсэлтийг удаа дараа гаргаж байсан юм. Иргэдээс ирсэн хүсэлтийг харгалзан 10 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн 18% хүүтэй олгож байсан зээлийн хүүг 15.6% болгон бууруулахаар болсон байна. Түүнчлэн 2020 оны 1-р сараас зээлийн хүүг дахин 2.6 пунктээр бууруулж 13% болохоор арилжааны банкудтай харилцсан тохиролцлоо. Энэхүү арга хэмжээнд нийт 417.7 мянган тэтгэвэр авагчид хамрагдах боломжтой юм. Харин 12 сар хүртэлх хугацаатай зээлийн тухайд 10% хүүтэйгээр олгох ажлыг үргэлжлүүлнэ. Мөн ахмад насны нийгмийн баталгааг хангаж амжиргааны орлоготой байлгах зорилгоор тэтгэвэр барьцаалсан зээлийн дээд цаг 24 сар болгосноос гадна тэтгэврийн 70%-ийг нь зээл болон хөөнд төлж 30%-ийг нь уурт нь олгож байхаар шийдвэрлэсэн. Тэтгэврийн зээлийн хүүг үе шаттай бууруулснаар өнгөрсөн хугацаанд нийт 284,761 тэтгэвэр авагч 280.1 тэрбум төгрөгийн зээлийг бага хүүтэйгээр авч 6.3 тэрбум төгрөгийн зээлийн хүүг дарамтаас чөлөөлөгдсөн ба энэхүү зээлийн нөхцөлд өөрчлөлт оруулснаар илүү эерэг үр дүн гарна гэсэн хүлээлт байна. Иргэний жишээн дээр ойлгомжтой байдлаар тайлбарлавал 500 мянган төгрөгийн тэтгэвэр авдаг иргэн 24 сарын хугацаагаар зээл авахд 15.6% хүүтэй үед 194.3 мянган төгрөгийн 13% хүүтэй үед 387.4 мянган төгрөгийн зээлийн хүүг дарамтаас чөлөөлөгдөх тооцоо гарч байгаа юм а.
Засгийн газрын 2018 оны 10 дугаар сарын 17-ны өдрийн хуралдаанаар Монгол Улсын засгийн газрын бүгд найрамдах Беларусь улсын засгийн газар хоорондын хөнгөлөлтөө зээлийн хүрээнд хэрэгжих онцгой байдлын албаны гамшигтай тэмцэх техник тоног төхөөрөмжийн хүчин чадлыг сайжруулах төслийг хэрэгжүүлэхээр шийдвэрлсэн. Тэгвэл тус төсөл нь улсын хурлын 2019 оны 9 дугаар сарын 12-ны өдрийн хуралдаанаар гишүүдийн 56.4% саналаараа дэмжигдээд байна. Төслийн хүрээнд нийт 15.4 сая евро буюу 46.2 тэрбум төгрөгийн өртөг бүхий аврах, гал төмөр унтраах зориултын 71 нэгж техник нийлүүлэх юм. Ингэснээр улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа гал төмөр унтраах аврах ангиудад MBC 6412 2013 стандартын дагуу гал унтраах зориултын автомашины хангалт 14.4%-аар нэмэгдэн гэж онцгой байдлын ерөнхий газраас мэдээллээ. Гэрч хохирогчийг хамгаалах хэлтсээс 2019 оны эхний 9 сарын байдлаар 102 гэрч хохирогчид дараах аюулгүй байдлын хамгаалтын арга хэмжээг авсан байна. Үүнд урьдчилан сануулгах 81 тодорхой үйлдэлийг хязгаарлах 5, биечилсэн хамгаалалт 9, тусгай техник хэрэгслээр хангах 5, аюулгүй газарт төр байрлуулах 5, нийт 105 аюулгүй байдлын хамгаалтын арга хэмжээг авч ажилласан байна. Энэ нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад 66.3%-аар өссөн байна гэж цагдаагийн газрын гэрч хохирогчийг хамгаалах хэлтсээс мэдээллээ. Монгол Улсын засгийн газрын 2006 оны 115 дугаар тогтоолоор дүрслэг урлагийн шилдэг бүтээлийг улсын санд худалдан авах журмыг баталсан. Орчин үеийн дүрслэг урлагийн шилдэг бүтээлийг сонгон шалгаруулах, үнэлэх, улсын санд худалдан авах үйл ажиллагааг зохицуулах зорилгоор дүрслэг урлагийн оны шилдэг бүтээлийг тодруулах, оны шилдэг бүтээлийг улсын санд худалдан авах номинацид нэр дэвшсэн шилдэг бүтээлүүдээр 2019 оны 10 дугаар сарын 7-ны өдрөөс 10 дугаар сарын 31-ний өдрийг хүртэл Монголын уран зургийн галерейд дүрслэг урлагийн шилдэг бүтээл 2019 үзүүлсэн зохион байгуулж олон нийтэд сурталчлах юм. Үзэсгэлэнд оролцох уран бүтээлчдийн бүтээлийг 2019 оны 9 дугаар сарын 19-ний өдрөөс 10 дугаар сарын 3-ны өдрийг хүртэл Монголын уран зургийн галерейд байранд хүлээн авч бүртгэх нь бүтээлийг боловсрол, соёл, шинжлэх ухааны, спортын, яамны сайдын тушаалаар батлагдсан мэрэгжлийн зөвлөлд шалгаруулна. Мэрэгжлийн зөвлөлийн шалгаруулсан бүтээлүүдийн нийцтэд зохион байгуулагчдаас албан ёсоор мэдэгдэх юм байна. Тээврийн хэрэгсэлтэй холбоотой мэдээлэл үйлчилгээг иргэдэд нэг дороос өгөх боломжийг бүрдүүлэн энэхүү үйлчилгээг хүргэж байна. Smart Car аппликейшнээр мэдээлэл үйлчилгээг хүргэхэд сангийн яам, татварын ерөнхий газар, Монгол банк үндэсний дата төв, тээврийн цагдаагийн газар, авто тээврийн үндэсний төв, албан журим даатгагчдын холбоо зэрэг байгууллагууд идэвхтэй хамтран ажиллаж байна. Тээврийн хэрэгсэл эзэмшигч та Smart Car аппликейшнийг хэрэглэж өөрийн эзэмшиж буй тээврийн хэрэгслийн мэдээллийг хянах, татвар төлбөрөө төлсөн эсгээ шалгах, татвар төлбөрөө төлөөгүй бол хэдий хэмжээний төлбөр төлөхөө мэдэх гадна шууд онлайнаар төлбөр төлөх боломжтой юм а. Дараагийн мэдээ. Улаан сумын дунд цагаан өрхийн эрүүл мэндийн төв дээр баг 93 үзлэг амжилттай зохион байгуулагдлаа. Үзлэгний үеэр аймгийн мэрэгжлийн хэлтийн газраас цацрагийн онцлогооны тоног төхөөрөмжүүдэд хяналт хэмжилт хийж иргэдийн эрүүл мэндэд сөрөг нөлөөгөө дүгнэлтийг гаргалаа. Халдвартуулна халдвар тус өвчний эрт дэлгэрүүлэг баг 93 үзлэг онцлогоо улаан сумын багуудад амжилттай зохион байгуулагдаж байна. Өчигдөр баг 93 үзлэг улаан сумын дунд цагаан өрхийн эрүүл мэндийн төв дээр зохион байгуулагдсан юм. Энэ үеэр аймгийн мэрэгжлийн хэлтийн газрын хөтөлбөрийн эрүүл ахуй цацрагийн хэлтийн улсын байцаагч баг 93 үзлэг онцлогоонд ашиглагдаж байгаа цацрагийн онцлогооны тоног төхөөрөмжөнд хяналт хэмжилт хийж хүний эрүүл мэндэд сөрөг нөлөөгөө дүгнэлтийг гаргалаа. За энэ өнөөдрийн Увс аймгийн эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлгээс хамтарсан баг 83 арга хэмжээний хүрээнд эмчилгээ ажиллагаа хийгдээд ард иргэдэд Улаангом хотын ард иргэдэд Улаангом хотын 3 дугаар аягийн ард иргэдэд үйлчлэг үзүүлж байгаа юм байна. Энэ хүрээнд зарим Улаангом сумын зарим иргэдийн цацрагийн онцлог өрхийн тоног төхөөрөмжийн хор нөлөө тэрийг сонирхох, тэрний хор нөлөө нь ямар байдаг талаар хэр зэрэг хамгаалалт хэрэглэх талаар ингээд сонирхсан асуудал, дээрээс нь мэрэгжлийн хэлтийн газарт хандсан ийм энийг шалгаж судалж өгөөч гэсэн ийм хүсэл төрсэн байдаг. Энэ хүрээнд одоо яг өнөөдрийн арга хэмжээнд яг үйлдэл хийж байгаа энэ процесс энэ өрөөнд нэрээд цацрын хэмжилтийн багжуудаар хэмжиллээ. Энэ багж маань өөрөө туршилт тохируулгандаа хамрагдаад мэрэгжлийн хэлтийн ерөнхий газраас мэрэгжлийн хэлтийн ерөнхий газрын цөм цацрын хэлтийн газраас эрсчилгээ авсан ийм багц тоног төхөөрөмж. Энэ багцд бол яг тухайн үед одоо өнөөдрийн тухайд бол ямар нэг байдлаар цацрын хүний биеийн эрүүл мэндэд сөрөг нөлөөлөхөөс ийм цацрын тунгийн үйлчлэл байхгүй байна. Энд бол манай ард иргэд бол айх эмэгцүүлгөөс айхын үйлчлэгэнд хамрагдаж онцлогоонтой хамрагдсан дээрээ гэдгийг хэлэх байна.
За манай энэ аппарат маань глобал сангаас манай улс аймагт ирсэн дижитал идентификатор аппарат байгаа. Энэ нь болохоор нэг туяаг зөвхөн энэ самбартаа хүний өвчтнийхөө нэг давж байгаа эргэнтэндээ тааруулж өгдөг. За тэгээд ургийн хамгаалтыг нь болохоор яг өвчтөн тус бүр дээр ингээд өгчдөг байгаа. За тэгээд энэ аппарат маань нэг туяага 1-2 секунд өвчдөг учраас үйлчлэгчд маань ямар ч хор нөлөө байхгүй. За тэгээ бамбаа хамгаалалт зөөх юм бол үүшг маань гардгүй учраас дээгүүр ямар ч хамгаалт хэрэглэдэггүй зөвхөн доошоо ургийн хамгаалтыг хэрэглэдэг байгаа. Баг 93 үзлэг онцлогоогоор эрдэнтгийн аппаратыг ашиглаж байгаа бөгөөд тус цацрагийн онцлогооны төхөөрөмж нь хүний эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй учраа иргэд онцлогоо үзлэгээ цацраг идэвхтэй төхөөрөмжөөр үзүүлж онцлуулах боломжтой. Дараагийн мэдээ. Улсын төсвийн 2.9 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар ариуж хувьс компани хийж гүйцэтгэсэн түргэн сумын 320 хүүхдийн барилга өгсөлтийн ажлыг байнгын ашиглалтанд улсын комисс хүлээн авлаа. Түргэн суманд 2016 оноос хойш 5 орчим тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтын ажил хийгдсэн байна. Тухайлбал энэ жил улсын төсвийн 2.9 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар ариуж хувьс компани түргэн сумын 320 хүүхдийн барилга өгсөлтийн ажлыг хийж гүйцэтгэх нь улсын комиссд хүлээлгэн өглөө. За түргэн сумын хувьд бол хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлыг бол 2016 оноос хойш 5 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг суманд бол татаж ажиллаж байна. За түүний нэг болох одоо 3 давхар 320 хүүхдийн хичээлийн байрыг бол одоо ариуж хувьс компани маань гүйцэтгээд өнөөдөр одоо аймгийн засаг даргаар энэ захирамжаар байгуулагдсан улсын комисс маань одоо хүлээж авахаар одоо энэ дээр ингээд ажиллаж байна. За түргний энэ сургууль маань бас хүүхэд цөөхөн бас энэ тэрэ гэдэг асуудлууд бас яригдчихсэн бол энэ намар одоо энэ шинэ сургууль ашиглалтанд орсонтой холбоотойгоор бол сумын сургуулийн хүүхдийн тоо маань өссөн, дотор байранд ажиллаж амьдарчсэн хүүхдүүдийн маань тоо өссөн ийм үзүүлэлтүр зүргээс харагдж байгаа. Яг гэвэл энэ бас хүүхдийн сурч боловсрох таатай орчин бүрдүүлж байгаа энэ томоохон ийм ажил байгаамаа. За уг орлого маань 41.5-ын 3 давхар хичээлийн байртай 12 хэмжээтэй хоолны заал, урлаг заалтай 30-15 харьцаатай спорт заалтай юм зохицлоор сургуулийн барилга байна. За гадна талдаа явган автан бетон зам хаярч саксны талбай агсаа ажлуудтай байгаа. Манай сумд энэ 320 хүүхдийн 3 давхар сургууль хэрэгцэнд одоо маш их баяртай. Тэгээд бас гадна заал тэгээд волейболын талбай саксны талбай барих гэж хагаад би бас баяртай байна. Өөрийнхөө авьяас чадварыг хөгжүүлэх гэдэг талаасаа тэгээд манай сумын хүүхдүүд ийм гоё сургуультай болж байгаадаа бас баярлаж байгаа. Энэхүү шинэ сургуультай одоо энэ баригдчих явцсан гэж орж танилцахад бол манай өмнөх хичээлжсэн байраас бол шал өөрөлж гадна нойлын асуудал шийдэгдэж одоо дотроо бохир цэврустай нойлын асуудал тэгээ бүр 6 настай 1-р ангийнхан хүртэл бүр тусдаа жижиг зөриөлтийн тийм 2 тусдаа нойлын асуудалтай болж байгаа. Тэгээ давхар үртэй нойлын асуудлыг маш сайхан шийдэж өгсөн байсан. За тэгээд мөн гадна талбай тогтчлт тэгээд харанхууд гэрэл түүлэг хүүхдүүдийн бас чөлөө цагаа зөв боловсон өнгөрөх тийм волейбол саксны машины зогсоолын бас орчныг бүрдүүлж өгснөөр бас давуу талтай юм болоо гэж би ажиглаж байгаа. Ариуж хувьс компани нийгмийн хариуцлагын хүрээнд сургуулийн шин барилгын хажууд дүүш сауны барилгыг өөрийн хөрөнгөөр барьж ашиглалтанд өгсөн юм. Сургуулийн барилгын ажилд угаалтур, дотор нойл, халаагч дүүш гэрэлтүүлэг, урлаг спортын заал, гадна саксны талбай зэрэг олон ажил хийгдсэн бөгөөд хүүхдийн сурч боловсрох таатай орчин нөхцөл бүрджээ.